Оройн дөргийн үзэгчдээ халуун цэг мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулан хүлээн авч үзсэн үү? Эхний мэдээгээ танилцуулъя. Зээлийн хүүгийн дээд хязгаар тогтоох мөнгө хүлэлттэй тэнцэх тухай хуулийн төслийг улсын хурлд анхны хэлэлцүүлэг болох гэж байна. Үүнтэй холбогдуулан улсын хурлын гишүүн Эрдэнэ байр сууриа илэрхийлсэн юм а. Яг ерөнхийдөө өнөөдөр цөөхөн тооны халуун эзэмшигчдийн хүсэл зоригоор харилцааны банкуд ажиллаж байна шүү дээ. Үүнд бол жишээ нь хадгаламжийн хүү 15% хүртэл хуваар хадгаламжийн хүү авчээ тийм ээ. Тэгээд өнөөдөр тэрбумаас дээш хадгаламжтай хэдэн иргэн байгаа байлаа гэдэг би хууль иргэн барихтаа хийсэн судалгаанаар бүгд тоо баримтууд дурдсан байгаа. Тэгэхээр нийт хүн амын маань хэдэн хувь нь өнөөдөр арилжааны банкуд дээр хадгаламж эзэмшиж байгаа нэгдүгээр. Хоёрдугаар нь өнөөдөр арилжааны банкуудын өөрсдийнх нь актив тийм ээ хүчин чадал тэгээд банкны өөрийнх нь байх ёстой үзүүлэлтүүд өнөөдөр ямар байгаа вэ гэдэг ярих юм бол олон зүйлийг ярьж болно. Өнөөдөр зөвхөн хадгаламж дээр суурилсан арилжааны банкын өөрийнх нь чадах байх юм бол энэ бол цаашдаа доктортой байд биш шүү дээ. Тэгэхээр арилжааны банкуд дээр бусад үзүүлэлтүүдийг бас харах ёстой. Одоо сая жишээ нь олон улсын баялагын сангаас арилжааны банкуудын өөрийн актив бол чанар муутай байна. Тэгээд чадвар багатай байна. Энийг нэмэгдүүлээ гэдэг шаардлага бол удаатараа тавьсан. Тэгээд 700 тэрбум төгрөгийн актив нэмсэн. Энээс 200 тэрбумын их үүсвэр бол батлагдсан. 500 тэрбумын их үүсвэрийг бол одоо л нотолж чадаагүй байгаа. Энэ нь өнөөдөр Европын холбооны саарл жагсаалтад орох гол үндэслэл бол энэ болчиход байгаа. Нэгүгээр 500 тэрбумынхаа арилжааны банкуд дээр байгаа активын 500 тэрбумын их үүсвэрийг нотолж чадахгүй байгаа нь өөрөө маш том мөнгө угаалт буюу энэ хар мөнгө явж байна гэдэг ийм хардталт байгаа. Тийм учраас өнөөдөр Европын холбооны тэр гол үзүүлэлт болсон саарл жагсаалт руу Монгол улсыг оруулж байгаа асуудал энэ байгаа юм байна лээ. Энийгээ бол Монгол банк маш их нууж байгаа. Монгол банк бол жишээн дээр хард тамхи мамих бондын зээл мэйл гэсэн юм л энэ саарл жагсаалт руу орох болцол хангасан үзүүлэлтүүдэд тэрлүүж ихэх гээд байгаа юм байна. Гэтэл яг үндсэн гол үзүүлэлт бол өнөөдөр саарл жагсаалт руу орох болсон гол үзүүлэлт бол энэ арилжааны банкны 500 тэрбум байна. Гэх мэт ингээд энэ маш олон сөрөг үр дагавар байгаа. Тэгэхээр энэ дээр өнөөдөр арилжааны банкуудын 30 жилийн хугацаанд явж ирсэн энэ монопол байдлыг өнөөдөр бас тодорхой хэмжээнд төрийн зохицуулалтаар зохицуулах шаардлагатай байна. Польш улсын цагдаагийн байгууллагад эрен сурвалжлагдаж байгаа базрын Санж Метуу улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгийн зөвлөхөөр ажиллаж байгаа. Тэрээр Польш улсын хэлээр 1-2 удаа гарч байсан хууль бус үйлдэл хийж байгаагүй гэж тайлбарлаж байгаа юм. Манай сэтгүүлч Өнөр Цэцэг төрийн ордноос мэдээлэх болно. За Санж Метуу дараа энэ нөгөө Польш улсын цагдаагийн газраас эрен сурвалжилж байгаа иргэдийн 69 иргэний дотор би андуураагүй бол таны нэр байсан тий? Нэр байсан. Тийм нэр байна лээ. Гэхдээ өчигдөр хин Цогтбаатар сайд улсын хурлын жуулганд хэлсэнчлэн тэр дотор ямарваа нэгэн юмд холбогдлоггүй жирийн нөхдөд зөндөө явж байгаа гэж хэлсэн байна. Тэрэн шиг би тухайн үед Парис гэлчин сайдын яамд ажиллаж байхдаа хэдээс хэдэн онд вэ? 2006-аас 2009 онд. Тэр үед би бол үндсэндээ тим юм бодох завгүй явсан. Тэрний үгсүүг өгөхтэй зэрэг би нөгөө С вирус авчихад энд нэг эмчилгээ хийлгээд тэр хооронд нөгөө С вирустай цусчихад тэгээд өвдсөн. Тэгээд тэрнийг эмчлүүлээд бүтэн хагас жил болвол тарэ хийлгээд тэгээд манай контор 3 давхарт байхад би дунд нь амарч гардаг байсан. Польшийн цагдаагийн газар ер нь яагаад таныг ийм буруугүй байхад базрын Санж Метуу гэж хүнийг эрен сурвалжлах Интерпол дахь тэр сайтн дээр байршуулсан юм бол та тэр улсын хэлээр хэдэн удаа орж гарсан? Миний ойлгож байгаагаар бол наадах чинь тэр Польшийн албан ёсны тэр вебсайтн дээр манайхныг сурвалжлаа барьлаа гэдэг ийм болсон юм бол би бол байхгүй гэж бодож байгаа. Албан ёсны хуулиар би орж үзсэн. Яг бусад улсуудынх ингэж жагсаацсан тэр дундаас Монгол улсынхыг шүүж үзэхээр байлээ л дээ. Тэрнийг бол би мэдэхгүй.
Ерөнхийдөө энэ жагсаалт бол хаанаас гарсан гэхтэйгээ зэрэг миний ойлгож байгаагаар бол тэр Польшид амьдарч байсан нэг нөхөр тэнд явж байгаа Монгол одоо дипломатууд монголчуудаа бол ерөнхийдөө рэкетэлж дарамталж мөнгө энэ авдаг байсан шиг. Тэгээд тэр нөхөр л одоо өөрөөгөө бичиж тэмдэглэж байсан тийм л нэг жагсаалт олдсон гэж одоо би ойлгосон. Гэхдээ чи тэрнийг бол одоо гадаад яам болоод энэ холбогдох албан ёсны байгууллагуудаас нь бол асуу. Ягаад гэвэл одоо тухайн үед мундаг том ажлын хэсэг гараад хэдэн саршгүй ажиллаад тэгээд энэ асуудлыг судалсан байгаа учраас албан ёсны холбогдох баримтчгууд нь бол манайд албан ёсоор байгаа. Та Польшийн хилээр хэдэн удаа орж гарсан юм? Таны магадгүй сууж явсан автомашинд хууль бус бараа зөөж явсан юм болов уу? Тийм байхгүй. Хэдэн удаа орж гарсан та? Одоо миний паспорт энэ төр бол би ирээд энэ асуудал гараад явахтай газар гадаад яам дээр нөгөө диплом паспорт авчиад өгсөн. Миний паспортын дотор бол тийм тэмдэглэг юмнууд байхгүй байгаа. Чи явж үзсэн ч бол манай архив дээр байж байгаа. Польшийн хилээр орж гараагүй гэж юу та? Би бол одоо тиймэрхүү юмтай холбогдлолтойгоор бол хязгаарч орж гарч байгаа. Зүгээр энэ зорчсон юм уу? Зорчсон асуудал бол яг ганц нэг байсан байж болно. Гэхдээ тэр бол юу гэхтэйгээ зэрэг бол ямарваа нэг юм холбогдлолтой тийм бол байхгүй. Одоо магадгүй цагдаагийн байгууллагаас онгоцны буудлаар нь гарч ирсэн юмнууд байж магадгүй. Цагдаагийн байгууллагаас тодруулахад Польшийн цагдаагийн газар өөрөө энэндээ нэлээд тийм итэх муутай байдаг гэж мэдээлж ийсэн. Тэгэхээр та энэ байдлыг ашиглаад бидэнд худлаа мэдээлэл өгөөгүй үстэй. Тийм байхгүй. Шахмал түвшний асуудлаар нийтийн сонсгол явуулах саналыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 12 гишүүн гаргасан. Тэгвэл өнөөдрийн хурлаар уг саналыг хэлэлцэж шийдвэрлэлээ. Тодорхойлбол эх сарын 4-ний өдөр нийтийн сонсгол зохион байгуулахаар болсон байна. Маш олон иргэд эрүүл мэндийн амьнасараа өгсөн одоо тоо статистик сүүлийн жилүүдэд бид сонслоо шүү дээ. Маш олон залуу эмэгтэйчүүд дутуу төрсөн юм тоо статистик таав харж болно. Тийм учраас энэ агаарын бүхтлийн асуудлыг шийдэж байгаа энэ албан ёс нийслэлийн иргэдэд дэмжиж ажиллаж байгаа. Тэр дотроо шахмал түвшийг стандартын нормын дагуу хийж байна уу? Тэрийг түгээж байгаа ажил ямар байдалтай байна? Хангалт ямар байдалтай асуудлыг иргэд олон дүнд Улаанбаатарчуудаа ил тод мэдээлэхэд бол нийтийн сонсголыг хийгэр боллоо. Энэ сонслоод нийтийн сонсголын хууль гарснаас хойш Улаанбаатар хотод иргэдээ бол анхныхаа нийтийн сонсголыг хийх гэж байгаа сонслогтой болж байгаа. Энэ нийтийн сонсголд ер нь одоо оролцогчд нь ямар хүмүүс байх вэ одоо тийм бас нийтийн сонсгол явуулахад зардал мөнгөний асуудал нийт одоо ижний төрөний зардал мөнгө яаж хаанаас шийдэх вэ? Нийтийн сонсгол өөрөө бие даасан хуультай. Түүнийг хэрэгжүүлэх журмтай. За энэ дагуудаа 11 сарын 4-ний өдөр болох нийтийн сонсголыг нийслэлийн иргэдийн хурлын ажлын зохион байгуулна. За тиймээс одоо энэ дээр хуралдааны зарчмаар зохион байгуулна. Иргэдийн хурал дээр энэ асуудал явна. Сая хуралдааны шийдлээ нийслэлийн иргэдийн одоо төлөөлж сонгогдсон хурлын одоо хуралдааны үйлчлэгч явуулсан. Хурлын дарга нийтийн хурлын шийдэж байна. Энэ учраас 11 сарын 4-нд Улаанбаатар хэмжээ Улаанбаатарчуудаа нийслэлийн агаарын бүхтийн асуудлаар, шахмал түвшний асуудлаар маш тодорхой мэдээлэл өгнө. Энэ яг иргэдийн хурлынхаа зарчмын зохион байгуулалт зардлыг хийгдэж байна. 14 өдрийн хугацаанд заавал иргэдээс саналыг авсан байх хэрэгтэй гэдэг шүү дээ. Тэгээ хонцоо түрүү хэллээ дээр нийтийн сонсголын хууль байгаа, журам байгаа. Яг тэр журам хуулийн хүрээнд зохион байгуулах хэрэгтэй. Энийг сая иргэдийн хурлын ажлын албанд үйл болгочлоо. Бүтээн төвд ажлын албанд зохион байгуулалтийнэ гэсэн үг. Харин энэ дээр иргэдээс сонгогдсон төлөөлөгч ихтэй ажиллах. Иргэдийн хаан дээр бүгд хэмжүүлэх. Таа ерөөсөө устгаж хэлсэн биш. Тэгэхээр ороод байгаа маш олон иргэдийн хэрэгслийг хэмжүүлж байна. Тэгээд гарч байгаа хүндрэл бэрхшээл асуудал төгөлтэй зүйлүүд шийдвэрлэх. За мөн одоо болж байгаа сайн зүйлүүдээр тодорхой хэлж ярьж олон зүйлээр мэдээлэл өгөх. Ийм л зүйл. Журман дээр заасан их хурлын тогтоолоор журман дээр заасан ихийн одоо 7 хүн заасан ч байгаа. зохион байгуулалт Тэр хүмүүсийн төлөвлөж мөрийн агаар гэрт хүн олох асуудал юм байна. Яаж хийх ёстой вэ? Хаанаас олох ёстой вэ? За шинжилгээний бичсэн хариу гараагүй мэдээлэл авсан. Тэгээд тэн дээр нийтийн сонсголтын мэдээлэл мэргэжлийн байгууллагууд бичсэн одоо дүү шинжилгээ хэлж авах гэж байна.
бодож байна. Одоо шинэ дотоо бас сүүлийн жилүүд нагаарын төлөвтэй холбоотой асуудлыг бас юу юм сонирхсан талбай энэ дээр бас бизнестэй нэг ашиглаж одоо тэр хуулийн үрэн ямар шийдвэр нийт сонсох үйлс хийж болж сонсоод Мэдээ үргэлжилж байна. Энэ жил агаарын бохирдлыг бууруулахад жил бүр төсвөөс мөнгө зарцуулагддаг. Өнгөрсөн жилийн тухайд утааг бууруулахад 16.8 тэрбум төгрөгийг зарцуулж байсан бол харин энэ жил утааг бууруулах зардлыг 16.8 тэрбумаас өсгөж 96 тэрбум төгрөг зарцуулахаар болсон байна. Энэ талаар сангийн яамнаас мэдээлсэн байна. Жил бүр утааг арилгах зорилт тавьж чамгийн мөнгийг улсын төсвөд зарцуулдаг. Харин олон тэрбумаар мөнгө зарцуулаад ч утаа буурдаггүй сэнон. 2017 онд утааг бууруулахад 8 тэрбум төгрөг, 2018 онд 16.8 тэрбум төгрөг, харин 2019 онд 96 тэрбум төгрөг зарцуулах гэж байна. Энэ жилийн тухайд түүхийн үрсийг бүр мөсөн хориглож утаагүй сайжруулсан түлш ашиглах гэж байгаа ч энэ нь үр дүнд хүрэхийг харахад үлдээд байна. Харин энэ жилийн тухайд утааг бууруулах зардлын талаар сангийн яамнаас дараах мэдээлэл өглөө. Утааг бууруулахтай холбоотойгоор урд нь жишээлбэл 18 онд 17 тэрбум төгрөг зарцуулж байсан. Энэ жил 19 онд бид нар энийг 96 болгож өсгсөн. Дахиад 137.6 болгож өсгөж байгаа. 41.4 тэрбум төгрөг гэдэг нь голдуу юуган дээр нэмэгдэж байгаа гэхээр сайжруулсан түлшийг хүргэх ажлыг зохион байгуулахтай холбоотой зардал дээр энийг бол ингэж тавьж өгсөн. Энэ Улаанбаатар хотын төсөв дотроо сууж явж байгаа. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын утаа гэдэг зүгээр яриа биш, тодорхой санхүүжилтийг тавиад үр дүн их татвар төлөгчд маань ингэх хэрэгтэй. Огт зүгээр шүүмжлэх бол амархан. Гэхдээ за их усрын тавьж өглөө за одоо та нарын асуудлыг шийдээ гэдэг ийм зарчмаар хандж байна. Агаар бохирдуулагч 4 их усрыг төлөөлөн иргэд аж ахуйн нэгжүүд жилд дунджаар улсад 22 тэрбум төгрөгийн төлбөр төлдөг байна. Харамсалтай нь энэ мөнгийг бидний хамгийн эмзэг сэдэв болоод байгаа агаарын бохирдлын эсрэг бүтнээр нь зарцуулдаггүй. Харин энэ жил сайжруулсан шахмал түлшний бодлого барьж утааг бууруулах зардлыг 9 дахин нэмэгдүүлсэн байна. Утааг бууруулах үгийг хүйтний улирал эхлэхээр харахад үлдэж байна. Баянзүрх дүүргийн 26 дугаар хороонд байрлах Саншайн Лээлэж хотгоны оршин суугчид гэдэсний халдвар төвчин суулгад онцтойгоор эмнэлэгт хандсан байна. Тодорхойлбол 11 хүн халдвар төвчин судлалын үндэсний төвд хандсны 5 нь хэвтэн эмшилж байна. Харин нэг хүүхдийг эхнэлгсийн эрүүл мэндийн үндэсний төв рүү шилжүүлсэн байна. Хүмүүс эмнэлэгт хандсны учир нь тус хотхон төвийн шугамд холбогдоогүй. Гүний худгаас усаа авдаг байсан байна. За иргэд харин үүнийг нь одоо л мэдэж байгаа болохоор гомдолтой байгаамаа. Яг энэ хотгоны одоо оршин суугчид ундны усандаа хордсон байдалтайгаар халдвар төвчин судлалын үндэсний төвд хэвтэн эмчлүүлж байгаа ийм мэдээлэл байна. За нийслэлийн мэргэжлийн хяналтын газарт халдвар төвчин судлалын үндэсний төвөөс мэдээлэл хүргэдэг. За тэгвэл тэр мэдээлэлд нийт 11 хүн одоо суулгалт өвчний онцтойгоор халдвар төвчин судлалын үндэсний төвд одоо очсон байна. За тэдний 5-ыг нь одоо гэрээр эмчилгээ хийх заавар зөвлөгөөг өгч гэрт нь буцаасан бол 5 нь халдвар төвчин судлалын үндэсний төвд хэвтэн эмчлүүлж байгаа гэдэг ийм мэдээлэл байна. За харин одоо хандсан 11 хүний нэг нь одоо бага насны хүүхэд байсан учраас их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв рүү шилжүүлэн эмчилгээ хийж байгаа гэсэн мэдээллийг өгч байна. За бид энэ талаар халдвар төвчин судлалын үндэсний төвөөс тодруулахаар очсон боловч за 15 цаг 30 минутаас мэдээлэл ирэх бүхий хүмүүсийн ажлын цаг нь дууссан гэдэг шалтгаанаар халдвар төвчин судлалын үндэсний төвөөс одоо бидэнд мэдээлэл өгөх хүмүүс олдсонгүй. Харин нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас энэ асуудлаар тодруулахад за халдвар төвчин судлалын төвд 11 хүн хандсан гэдэг мэдээлэл ирсэн. За Саншайн хотгоны тухайд одоо ундны ус нь төвийн шугамд холбогдоогүй. Гүний худгаас одоо усаа авдаг. За тэгэхээр тухайн худагт одоо нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас хяналт шалгалтуудыг одоо хийнэ гэсэн ийм мэдээллийг за өгч байна. За бид одоо энэ хотгонд ирээд Саншайн хотгоны сөөх болоод конторынхонтой уулзахаар бас нэлээд одоо явж үзлээ. За яг одоо миний харуулж байгаа энэ хэсэгт за энэ хаалханд бол энэ хотгоны сөөх байрладаг.
За сөөх нь бол цоочтой сүүлийн 2-3 хоног ажилдаа ирээгүй байнга юм цоочтой байгаа гэсэн мэдээллийг оршин суугчдын зүгээс өгч байна. За харин одоо контор нь орон сууцны контор нь за энэ байрны цааталд байдаг. За тусдаа бас өөр байранд байдаг. За контор руу би бас очиж удсан 2 удаа очиж удсан холбогдох утасны дугаар байхгүй. За хаалган цоочтой. За оршин суугчдын ч гэсэн мэдээлэл өгөхдөө за сүүлийн хэд хоногийн туршид манай хотхны оршин суугчид одоо суулгаж байгаа, гүйлгэж байгаа, бөөлжж байгаа гэдэг ийм онш байгаа. За фэйсбүүкийн группээр хоорондоо энэ асуудлаа ярилцаад байгаа. За ингээд контор сөөхийнхнөөсөө тодруулах авахар одоо холбогдсон боловч бидэнд мэдээлэл өгөх хүн алга одоо бүгд ямар ч мэдээлэлгүй байна гэж одоо мэдээлэлхөөс татгалзсан цааргалсан ийм байдалтай байна гэдгийг оршин суугчид нь бол хэлж байна. За дөнгөж сая бидэнтэй одоо уулзсан оршин суугчдын тухайд бага насны хүүхдтэйгээ хамт одоо гэртээ амьдрах нөхцөл боломжгүй болсон учраас хүүхдээ аваад өөр газар руу одоо усны асуудал шийдэгдэх хүртэл одоо түр хугацаагаар нүүж байна гэсэн ийм зүйлийг хэлсэн хоёр бас эцэг их нартай таарлаа. За ер нь бол оршин суугчдын тухайд яг хэвлэл мэдээллийн хэрэгслээр гараад одоо мэдээлэл өгөхөд бас хүнд хэцүү байна гэсэн ийм зүйлийг хэлж байна. За хүүхдүүдийн тухайд халдвар төвчин одоо суулгах шинж тэмдэг бол маш олон хүүхдэд илэрч байгаа. За гэхдээ халдвар төвчин судлалын үндэсний төвд хэрвээ хүүхдээ аваад очвол магадгүй дахиад өөр өвчний халдвар авчих вэ гэдгээс айгаад за эмнэлэгт хандахгүй хүүхдээ гэрээрээ эмчилж байгаа гэдэг ийм олон ээж аав нар байгаа гэдэг мэдээллийг оршин суугчдын зүгээс өгч байна. За халдвар төвчин судлалын үндэсний төвд хандсан нэг одоо бага насны нэг хүүхдийг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд хэвтүүлсэн байна. За Саншайн хотхны тухайд за оршин суугчид нь гүний худагтай гэдгийг одоо дөнгөж сая л мэдж байгаа гэсэн ийм зүйлийг бас оршин суугчид нь хэлж байна. За яагаад гэвэл тухайн үед одоо байр худалдаж авахд төвийн шугамд холбогдсон ямар ч асуудалгүй гэдэг ийм зүйлийг хэлж байсан учраас одоо нэгтэл шалгахгүйгээр орон гэрээ худалдаж авсан. За гэтэл одоо дөнгөж сая л энэ хүмүүс хордсон. За суулгалт өвчин илэрсэн асуудал яригдаж эхэлснээс хойш энэ байр нь одоо төвийн шугамд холбогдоогүй гүний худгаас усаа авдаг юм байна гэдгийг мэдэж байна. Энд одоо маш гомдолтой байна гэсэн зүйлийг бол оршин суугчид нь хэлж байгаа юм. Халуун цэг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Баянзүрх дүүргийн 85 дугаар сургуулийн сурагчид авто тээврийн осолд өртөхгүй гэсэн баталгаа байхгүй байгаа. Тодорхойлбол 85 дугаар сургуулийн ойр орчим машин хурдтай явдаг бөгөөд ямар нэгэн хурд сааруулагч явган хүний гарцны тэмдэглэгээгүй байгааг манай сэтгүүлч сурвалж ирсэн юм а. За үдштэй мэдээллийг та бүхэндээ Баянзүрх дүүргийн 20 дугаар хорооноос зөвлөж байна. Тэгэхээр яг миний энэ яг энэ арт харагдаж байгаа бол яг энэ сургууль орчмын бүс байгаа. Энүүгээр бол яг Улаанбаатар гачуурчиг гэх юм бол яг төв зам байрладаг. Тэгэхээр яг энэ талаас болон нөгөө талаас ирж байгаа эсрэг урсгалууд бол маш хурдтайгаар ирдэг. Гэвч бол яг энүүгээр бол сургууль орчмын бүс ямар нэгэн хурд сааруулагч гарц байхгүй. Тийм учраас бол эцэг эхчүүдийн төлөөллөөс бол энд ядахта хурд сааруулагч болон мөн гарц ингэж байрлуулж өгөхийг хүсэж байгаа маа. Тэгэхээр таны хувьд яг хэдгээр хорооны иргэн бэ? Хүүхэд нь энэ сургуульд сурдаг уу? За би бол энэ яг Баянзүрх дүүргийн 20 дугаар хорооны ууган иргэн байна. Энд бол одоо миний хүүхдүүд сураад төгссөн хэдийгээр одоо миний дүүнэрийн хүүхдүүд миний ач зээнэр бас энэ сургуульд сурдаг юм аа. Сургууль цэцэрлэгт хүмүүжиж байгаа. За одоо энэ хугацаанд одоо сая 2016 оны 5 сарын 23-нд миний Z4 Сүрэн хорлоогийн хүүхэд одоо энэ постны яг тэр нэг тэнд байгаа зам дээр одоо автобусд орсон байгаа. Тэр хүүхэд хэдийгээр хичээлдээ ахтайгаа явж байсан ч гэсэн яг зам хөндлөн гарч байсан. Зам хөндлөн гарах тэр гарцсан дээр зогсож исэн. Тэгээд нөгөө эсрэг одоо энэ Улаанбаатар хотоос гачууртаас Улаанбаатар хот руу явж байгаа машин зам тавьж өгсөн боловч харин Улаанбаатар хотоос гачуурт руу ирж исэн хүнд даацын одоо нөгөө хайр гатсан машин тэр хүүхдийг харахгүйгээр одоо ингэж 20 м газар шидэж одоо хүнд осолд оруулсан байгаа. Хэдийгээр тэр хүүхэд өнөөдөр бас ээж аав ах トゥ ард түмний хандив тусламжаар одоо эдгэрсэн гэж үзэх боловч тэр хүүхэд 100% эдгэрээгүй. Яагаад гэвэл тэр хүүхэд одоо 4-р ангид сурж явах ёстой хүүхэд одоо 1-р ангид эргээ сурж байна.
Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг одоо тусгаарлахгүй боловсролын байгууллага яг одоо сурж байгаа орчинд нь тэр сургуульд нь сургана гэсэн үндсэндээ 85 дугаар сургуулийнхаа эргээд 1-р ангид тэр хүүхэд сурж байна. Гэсэн хэдий ч тэр хүүхэд яг тэр үеийнхээ ой санамжийг л одоо мэдж байгаа болохоос яг өнөөдөр юу хийж гэн яаж гэн гэдгээ бас хэдийгээр бас тэр цааш нь бас мэдэхгүй байгаа ой санамж нь арчигдсан байгаа. Үнэхээр бид нар бол яг энэ хүүхдээ ийм байдалд хүргчээд одоо цаашид одоо энэ хүүхэд хэдийн хэрэг хугацаанд бас цааш нь өсөж хөгжих үү тэр хүүхэд яг тэр хэвээрээ байх уу гэдэг дээр маш их харамсаж байна. Яагаад гэвэл одоо хуульчилж өгмөр байна энийг. Тэр жолооч бас санамсаргүй байдлаар тэр осол гаргалаа ч гэсэн бас 2-3 жилийн хугацаанд тэр хүүхдийг эдгэр хүртэл ингээ явж байгаад одоо бол хуульчлагдаад тэр хууль одоо үнэхээр эзэн мэнэ тэр хамгийн гол нь эзэнгүй болж ийн гэсэн үг байхгүй юу. Тэр жолооч одоо хуулийн хугацаанд дууссан гэдээ явсан. Гэтэл тэр осолд орсон ар гэр бол үнэхээр тэр хүүхдийг одоо насан туршид нь одоо сэтгэл зүй болон санхүүгийн хямралд орж байна. Үнэхээр тэр хүүхдийнхаа төлөө үнэхээр тэр ээж бол одоо улсад ажил хийх боломжгүй болж байна үнэхээр. Сургуульд нь зөөж байна. Эргээд тэр хүүхдийг насан туршид нь асарч байна, хамгаалж байна. Гэтэл энийг хуульчилж өгмөр байна. Тийм хүүхдүүдээ одоо миний дүү тийм хүүхдээ одоо ингээд асраад хэдий хүр явлаа гэж бодоход ард талд нь бол үнэхээр ганц нөхрийн цалин бас хаанаач өрөхгүй байна. Өшөө бас ам бүл 5-6 болсон байгаа. Тэгээ маш хэцүү байна. Үнэхээр тэр осолд орсон хүүхэд бол насан туршдаа үнэхээр хохирч яана гэдгийг бас үнэхээр хуульчилж өгөөд бас юу ямар байна. Тэгээд асаргааны мөнгөгээд сарын ээж нэг 60 мянган төгрөгөл авдаг. Тэр өнөөдөр ямар ч юмд хүрэхгүй байна. Тэгээд тэтгэр тэтгэмж гэж байхгүй тэр хүүхэд улсад ажил хийж байгаагүй. Ээж нь ч гэсэн одоо тэр хүүхдийг одоо үнэхээр асарч цааш нь халамжилж эдгэж эмчлэхэд бас санхүүгийн хүндрэлтэй байдалд ингээд оршиж байгаамаа. Тэгээд бидний урилгыг гачууртын ард түмний бас санал хүсэлтийг хүлээн аваад танаа телевизээр хамт олон өнөөдөр энэ үйл ажиллагаа явуулж байгаад маш их баяртай байна. Маш хурд сааруулагч маш чухал хэрэгцээтэй. Энэ замыг шинээр бий болгоход хуучин зам дээр хурд сааруулагч гэж байсан. Энэ замыг шинээр хийхэд бас тэр хурд сааруулагч дахиад яг байх газараа байсангүй. Тэгээд энэ дээр бол хурд сааруулагчийг хийж өгөөч ээ. Зохи байгуулгаар нь хийлгэж өгөөч ээ гэж хэлмээр байна. Хамгийн гол нь одоо тэр нөгөө Улсын хурлын гишүүн оюун чимт хэлэхэд хуульчилж өгөөч ээ. Ингэж бэртэл хөнгөнч бай хүндч бай бэртэл гэмтэл авсан үнэхээр энэ автомашины ослоос олж гэмтсэн өр хүүхдүүдийн ард талд ар гэр нь үнэхээр эзэн минь ёстой гайхамшигтайгаар тэр хохирдгийг үнэхээр бид мэдрээд одоо энийг бас хуульчилж өгөөч ээ. Тэтгэвэр тэтгэмжинд оруулж өгөөч ээ гэж хүсэж байна. За та нарт баярлалаа. Ажиллаж амжилт. За тэгэхээр сургууль орчмын бол аюултай бүсээс болж 4-р ангид орох ёстой сурагч бол 1-р ангид орсон хөгжлийн бэрхшээлтэй болсон гэсэн мэдээллийг бол дөнгөж сая Баянзүрх дүүргийн иргэн хэллээ. Тэгэхээр яг энэ зогсож байгаа энэ замаас яг 500 метрийн цаана Баянзүрх дүүргийн 85 дугаар сургууль байдгийн байна. Тэгэхээр яг энэ хавийг бол ядахта хурд цааруулагч бариулж өгөөч гэсэн зүйлийг бол ярьж байна. Тэгэхээр таны хувьд бол өнөөдөр скул полиц хийж байна. Тий. Ер нь бол машинууд бол маш айгүй хурдтай явж байна. Ингээд айгүй үнэхээр зогсол хурдаа сааруулна гэж байхгүй шүү дээ. Ердөө хурд сааруулагч энд байх ёстой. Жайлчгүй байх ёстой. Хүүхдүүдтэй осол ингэдэх маа өндөр шүү дээ. Тэгээд дэндүү хурдан согтууч хүн явна, эрүүлч хүн явна. Айгүй хурдан тавьдаг. Би өгдөө 7:30-аас хойш ингээд зогсоход болоод айгүй их машинууд хурдтай тавьж байна. Одоо ингээд тэгэхээр зогсож байна машинууд маань. Үгүй. Зогсохгүй зарим нэг нээгээд гарч байна. Би өгдөө ингээд ажиглаад бат би хүн ингээд зогсооч ингээд дохоогоо яах чинь зогсохгүй байна. Энийгээд дөнгөрөд тавьж байна. Уг нь бол цөөхөн машин явдаг юм байна те. Тий, уг нь цөөхөн машин явдаг хэрнээ. Би энийг хүндлэх тийм юм байхгүй. Яс зүү гэж яахгүй. Тийм л байна. Тэгэхээр яг одоо иргэдийн зүгээс одоо яг энэ хавийг те одоо ингээд гарцтай болгоод өгөөч, бас хурд цааруулагчтай болгоод өгөөч гэж хүсэл тавьсан уу? Тэгсэн байгаа. За одоогийн байдлаар манай энэ гашуур тосох маань болохоор ерөөсөө бүх дэд бүтцэн нэг газар ингээд байрлалсан байгаа. Сургууль, цэцэрлэг, эмнэлэг, захиргаа, хороо тэрнийхээ дагуу яг энд маш их тийм
хөл хөдөлгөөн ихтэй байдаг, ачаал ихтэй. Тэгэхээр одоогийн байдлаар манай 85 дугаар сургуульд 835, цэцэрлэгт болохоор ойролцоогоор 300 орчим хүүхдүүд хичээл сургуультай явдаг. Тэр бүх хүүхдүүд маань ерөөсөө л энэ замаар ингээд сургууль цэцэрлэгт ирж очдог. Тэгээд ерөөсөө ингээд ажиглаж байгаа та нар ч гэсэн харж байгаа. Одоо ерөөсөө Улаанбаатар чиглэлээс нөгөө тал руу явж байгаа бурсгал маань маш нөгөө байгалийн цогцолтоос хамаарат их уруу байрлалцсан байдаг. Тэрнийхээ хэмжээгээр инерцээр машинууд ерөөсөө тийм маш хурдтай орж ирдэг. Тэгээ одоо ерөөсөө одоо хуулиндаа ч гэдэм үү одоо энэ гарсны хоёр талд ч юм уу хурц харуулах заал байх ёстой гэсэн шаардлага байдаг юм байна. Дээрээс нь сургууль орчмын бүс гэсэн ерөнхий улсын хэмжээнд бүртгэх хангах ёстой стандарт байдаг юм байна. Тэр стандарт ерөөсөө одоогийн байдлаар манай энэ сургууль орчмын бүст ерөөсөө хангагдсан юм байхгүй. Тэгээ ер нь ингээд эцэг эхчүүд бол яг өөрсдийнхээ хэмжээнд маш өндөр хэмжээнд одоо ингээд скул полицагаа хийдэг. Тэгээ эцэг эхчүүдийн төлөөлж байгаа хүмүүс маань одоо нодлонгийн хавраас хойш ер нь ярьцгаасан. Тэгээд ярьцгаагаа бодол санаагаа нэгтгэх гээд 200 орчим хүмүүс маань гарын үсгээ цуглуулад за тэгээд энэ гачууртынхаа энэ сургууль орчмын бүстэй хурц харуулагч тавих хүсэлтэд гаргая гэж ярьцгаагаад тэгээ бид нар бол хүсэлтэд гаргаад манай одоо энэ хорооноос иргэдийн урдлын төлөөлөгч Эрдэнэ толт гэж төлөөлөгч мөн гарсан тэр төлөөлөгчд болон өргөдлийн байнгын ороо мөнхөг оюун чимэг хоёрт хүсэлтэд гаргасан байгаа. Тэгээд энэ хүсэлтэд 10 сарын 1-ний өдөр гаргасан. Тэгээ өчигдөр бид нарт хариу өгөөд маргааш ингээд зам тээврийн хөгжлийн газар болон өргөдлийн байнгын орооны дарга өөрсдөө бид нар ирээд байдалтай чинь уулзаад ер нь зам юм тодорхойлоод асуудлыг чинь шийдэж өгье гэсэн хариу өгсөн. Хугацаанд яг энэ хавийн одоо аюултай байдлаас болж хичнээн хөхөд зам дээр осолд өгсөн бэ. Түрүү бол саяны эмэгтэйгийн дүүгийнх нь хөхд бол зам дээр осолд. Яг тэгэд гэж бол хэгч нь бол хэлэхэд боломжгүй байна. Ягаад тэгэхээр тэрийг болохоор зүгээр яг Баянзүрх дүүргийн юунаас хүсэлтэд гаргаад яг энд гарсан осол гэмтэл тоог авах боломжтой байдаг л юм билээ. Тэгээ яг нөгөө яг бүртгэгдсэн болон бүртгэгдээгүй байдлаар одоо ер нь л хэцүүтэй мэдээ хүнд хөнгөн хэлбэр хүүх шүргүүлээд гарах тийм тохиолдолч бас харагдаж байна. Дээрээс тэр машин хурдтай орж ирээд айлын хашаа цөмлөөд гарсан тохиолдолч байна. Гэх мэтчлэнгээр ерөөсөө машины хурд бол маш өндөр. Одоо энтлийн зам байгаа. Энэнгээр ингээ хороолоо одоо бүх машинууд ингээ тойрж ордог. За тэгээ маш хурдтай ордог. Одоо тэгээ энэ 10 айл гэдэг энэ нэг хэсэг байгаа. Энэ хэсэгт бол хэдэн зуун айл амьдарч байгаа. Одоо энэнгээр гарч байгаа хүүхд багчууд ерөөсөө тэр гарцсан дээр очиж гарна гэж байхгүй. Хол маш хол. Хинч тэрлөө очиж гарах боломжгүй ч яах ерөөсөө сэтгэлгүйд одоо энэ хүүхдүүдийг харж байгаас шууд ингээд гарч байгаа. Энэнгээр дандаа захиргаалаа ингэж иргэсэн машинууд маш хурдтайгаар тойрог үүсгэж ирдэг. Цаанаас ирж байгаа машин ч эндээс ирж байгаа машин ч маш хурдан явж байгаа. Тэгээ ерөөсөө бид нар одоо өдөр тутамдаа хүүхд маань зам гайгүй гарчаасаа одоо чи ангидаа оруу, чи ангиасаа гарч ирж гэнэ үү гэдэг ч юм уу боломжтой нэг нь уцаараа хүүхдэд уцаа өгсөн хүмүүс бол яриад тэр хүүхдээ хинаад бас яачлан сэтгэл бол төгшөөртэй байгаа. Тэгээ хэдий болтол бид нар одоо юм төгшөөртэй байдалтай байх вэ? Ингээд бүгдээрээ хүсэлтэд гаргая гэд өргөдлийн байнгын ороотойгоо холбогдсон. Та нар ийм маягаар гэд юугаа хүсэлт өргөдлөө бид нарт гаргаж болно гэсэн зааварчилгаа бид нар бас авсан л та хуулийнхаа дагуу. Тэгээд бүгдээрээ нийлээд гаргасан. Тэгээ одоо ямар ч зүйл өнөөдөр ирээд ингээд асуудал юм шийдэж өгөх байх гэж итгэлтэйгээр бас хүлээгээд. Одоо ер нь бол стандартаар одоо бүр тэнд нэг гарц байна тий. Тэгээ ер нь хүүхдүүд юм чи яг сургуультайгаа ойрхон аль замаар гарна тий. Тэгэхээр яг энэгээр бол хүүхдүүд их хүлээж. Тэгээд та нар бас нэг юм харах хэрэгтэй. Ерөөсөө одоо нөгөө хуулийнхаа хэмжээнд сургуулийн орчмын бүс эхлэл болон төгсгөл гэсэн ерөөсөө тэмдэглэгээ байх хэрэгтэй байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл манай тэмдэглээг хараад ерөөсөө ийм л байгаа даа. Захиргаа цэцэрлэг гэсэн ингээд унтсан бодлогороод унтсан. Тэгээ ерөөсөө энэ хоорондох хүүхдийн хаана хүүхдүүд их гарахаар энэ тэр газар болгонд нь л хурц харуулагч биднэрт бол одоо хэрэгтэй байх тах. 84 дугаар сургуулийн хувьд яг хичнээн хүүхдтэй. 85 маань яг намрын байдлаар 835 хүүхдтэй гэсэн статистик тоо гарсан баг. Тий. Таны хувьд хүүхд нь 85 дугаар сургууль сурдггүй тий? Тэгээ сурдаг манай хүүхдүүд 4 дугаар анги сурдаг тий. Манай хүүхд ер нь энэ манай 5 хүүхд одоо 5 дахь сурж байгаа энэ сургууль тий. Яг л энэ замаар яваад энэ замаар ирээл сурж байгаа. Гэтэ энэ хайгуу осолтой энэ зам. Ягаад гэвэл одоо ингээд дээрээс айгүй хурдтай ирдэг. Яг төгжрөл байхгүй учраас машинууд айгүй хурдтай ирдэг. Тийм учраас энд хурд цааруулагч тавьж өгөхгүй бол ер нь айгүй осолтой. Би хүүхдээ одоо өглөөчөөд явал явангуут нь өдөр хаяг тарахын дуцаа ярьж байгаа. За миний одоо хаана явж гарч ийн үү гэд уцаар асууж тэгж гал. За том хүн байвал дагаад гараараа полис байна уу? Байвал гаргуулаарай гэж тэгж л мөнхийн төвшөртэй байгаа байхгүй. Тэгээ одоо энд ингээ бидний хүсэлтэд дэмжиж энэ ингээ хурд цал тавьж өгөх юм бол бидний хүүхдтэй энэ тосгоны энэ өчнөө 5 800 хүүхдийн цэцэрлэгийн 63 дахь цэцэрлэгийн өчнөө хүүхд энэ замаар явж байгаа юм. Энэ аюулгүй байдлыг хангагдах учиртай байхгүй энэ тавьд өгчүүл биднэрт тийм л байна. Одоо тий. Тэгээ нэмж хэлэхэд одоо тэр хар би яг бичлэгт орхон яах. Нэмж хэлэхэд тэр хар хуршууны тэр одоо тэр хуршууны тэндээс айлууд явдаг одоо энд марг 7-8 км-ийн цаанаас айл байгаа байхгүй юу. Тэгээ тэндээс хүүхдүүд бас хичээлдээ явдаг.
Тэгээ хүүхдийн автобус гээд явдаг. Гэлэг ихтэй бас нөгөө тэр автобус бол яг явах хугацаанд яваад өнгөрнө. Тэрнээс хүүхдэд оройтох ч юм уу те хоцрох ч юм уу тэр тохиолдолд бол хүүхдэд явган нүцгэн нааш явдаг. Тэгээ хамгийн гол нь гачууртын автобусны эцсийн буудлыг цаашаа тэр хаш хуршуу хүртэл сонгох тийм арга байна уу? Тэр замыг бас цааш нь бас сайжруулж өгөх тийм юу байна уу гэдгийг бас төлөөлөгч нартай бас дамжуулж байна. Дөрөв бол эцэг эхчүүдийн ярьсныг бол сонсон баха. Тэгэхээр яг энэ дээрээс бол машинууд маш хурдтай ирдэг. Энэ үүнээс болж бол хүүхдүүд маань асуул аваарт энд өртгөх нь бол их байна. Тийм учраас энэ хавьд ядахтаа хурд цааруулагч тавьж өгөө гэсэн хүсэлтийг өргөдлийн байнгын хороонд бол хийсэн байна. Яг өнөөдөр бол өргөдлийн байнгын хорооны гишүүд ирж бол энэхүү газрын болон нөхцөл байдлаа танилцсан юм байна. Мэдээллийн хөтөлбөр тодруулгын цагаар үргэлжилж байна. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга Сэлэнгтэй залуучуудын хөгжил нийгмийн өөрчлөлт хандлагын асуудлаар ярилцсан юм а. Сарын аяны хүрээнд ер нь хийгдэж байгаа ажлуудаас одоо сонирхол татсан сонирхолтой юм ажлууд байна тий. Жишээлбэл хүүхдийн төрсөн өдөр болохоор эцэг эхчүүд нь цалинтай чулуу олгодог байя гэдэг энэ асуудал нэг хэсэг яригдж байгаад ер нь намжмал байдалтай болчихлоо. Энэ ер нь одоо ямар хэмжээнд байж байна? Дэмжлэх хэрэг байна? Тэгэхээр ер нь бол яг манайхан цалинтай чулуу олгоно гэхээр одоо юу гэдгийг энэ ч одоо бүр одоо дахиад одоо янз бүрийн баяр тэмдэглэж ингэж ойлгоод байгаа байж чадах үгүйсэхгүй. Гэхдээ яг үнний нөгөө хэлэхэд аж ахуй нэгж байгууллагууд, төрийнч байгууллагууд, бизнесийн байгууллагууд, аж ахуй нэгжүүд өнөөдөр энэ гэр бүлдэн цаг зарцуулах асуудал нь тэгэхээр чухал гэдгийг бас ойлгосоо гэж хүсэж байгаа. Өнөөдөр бид хүн залуучууд өнөөдөр юу хүсэж байна гэхээр гэр бүлдээ зарцуулах тэр цаг хугацаа тэдэнд хамгийн чухалаа гэдгийг бол санаачлаг болгож бид хүнд чуулга уулзалт хурлаас гаргасан залуучуудын санал юм аа. Өнөөдөр гэр бүлээс болоод олон асуудлууд үүсдэг. Өнөөдөр хүүхдийнхээ баярыг тэмдэглэхэд байгаа ч юм биш. Хүүхдтэйгээ хамтдаа нэг өдрийг одоо ээж аваад тэр хүүхдтэй ээлтэйгээр өнгөрөх энэ боломжийг тэр тухайн бизнесийн байгууллага, төрийн байгууллагууд мань олгооч гэдэг залуучуудын санал юм байна. Тэгэхээр энэ мал өнөөдөр бол нийтдээ 174 аж ахуй нэгжүүд дэмжиж явж байгаад баяртай байгаа. Бас яг одоо нэг зариг сайтыг үзэж байгаа, бас энэ телевизийг үзэж байгаа бүх хүмүүстээ хандаж хэлэхэд бас энэ үйлчлэгийг дэмжээч гэж бизнесийн байгууллагаас залуучуудынхаа өмнөөс уриалмаар байгаа юм. Тэгээ яг олон улсад ч гэсэн ер нь бол залуучуудынхаа тэр маш олон одоо үйлчлэгийг дэмждэг. Тэр нь өөрөө хүний нөөцийн бодлого, залуучуудаа бас чөлөөцгийг үр дүнтэй өнгөрөх, гэр бүл дээлтэй шийдвэрүүдийг гаргахад бол одоо энэ шийдвэр ч гэсэн нэг чухал хөшүүрэг болох болов гэж бодох харж байгаа. Ер нь энэ хүүхдийгээ төрсөн өдрөөр хамт байж чадаагүйгээс үүдэлтэй асуудлууд бас байдаг юм байна тийм ээ. Ер нь бол хүүхдийнхаа төрсөн өдрөөр гэдэг нь жилд яг мэдээж нэг баяр наадам бол манайхан ярьдаг. Тэг яг жилд нэг удаа болж байгаа. Одоо энэ баяр дээр нь ээж нь, аав нь хүүхдтэйгээ хамтдаа тий баярлна гэдэг бол тэр хүүхдийн хувьд ч гэсэн маш том мөрөөдөл шүү дээ. Бид нарт нэг залуу хэлжсэн. Миний хүүхэд надад нэг зүйлийг загсан. Би бол өдөр болгон их завгүй. Уул уурхайн компанид ажилладаг хүн. Гэтэл та жилд ганцхан болдог миний энэ баяраар хамт байгаач гэж ааваасаа хүссэн. Тэгээ аав нь боломжгүй гэхтэл хүүхэд нь мөнгөө цуглуулж агаад таны тэр өдрийг чинь одоо би ингээ тий мөнгөний тэр байгууллагт нөгөө та надтай хамт байгаач гэж. Тэгэхээр бид хүн магадгүй нөгөө мөнгө төгрөг ажил гисээр байгаад хүүхдийнхаа бас энэ тэмдэглэл өдрөөр хамт байх гэдэг нь тэр хүүхдийн ертөнцөөр харах юм бол хамгийн чухал хамгийн тэр сайхан үуч байгаа. Тэр энийг манай эцэг эхчүүд энэ өдөр хүмүүсээ зүгээр ойлгох байхаа гэж бодох нь найдаж байгаа. Нөгөө талаасаа залуучууд маань одоо гэр бүлтэйгээ бас энэ хамт байх тэр өдрөө бас илүү дурсамжтай өнгөрөөх энийг бол олон улсч гэсэн нэлийн томоохон ач холбогдлыг үзтгэл юм байна л да. Тэгэхээр бас өнөөдөр энэ уриалга маань бол бас бид нар уриалга байдлаар хэрэгжүүлж байгаа. Тэгээ энэ маань өөрөө бас нэлийн олон аж ахуй нэгжүүд маань дэмжиж байгаад бас би бас өнөөдөр бас баярлснаа залуучуудынхаа өмнөөс илэрхийлмээр байна. Та бас энэ дэмжиж байгаа байгууллагуудаас одоо сайн жишээ болгоод дурдвал энэ бол жишээ нь Үр хангаан аймгийн засаг даргаас хуулаад Дорногов аймаг, Өмнөгов, Сүхбаатар гэдэг аймгийн засаг дарганаар за бизнесийн байгууллагуудаас маш олон аж ахуй нэгжүүд байна л да. Би нэрийг бол одоо өнөөдөр цаг хугацаа амжихгүй. Тэгээд энэ байгууллагууд маань бол одоо жишээ нь аж ахуй нэгжүүд маань, бизнесийн байгууллагууд маань бол энэ нэтгүүтээ хамрагдаж ажиллаж байна. Тэгэхээр өнөөдөр энд бас нэг зүйлийг бас дурдж ихээс хэлмээр байгаа онцгойлж. Ер нь бол одоо бид бүхэн залуус дээлтэй шийдвэрүүдийг гаргана гэдэг бол өөрөө тэдний бас санал тусал, тэдний бас өнөөдөр нөхцөл байдлыг харгалзан үзээд гэр бүл дээлтэй шийдвэрүүдийг гаргаснараа
тэр хүн ч гэсэн бас нөгөө өөртөө залуучууд дээр санал суулга авсан л да. Үнэхээр танд яг таалагдж байна гэхэд маш баяртайгаар хүлээж авч яасан. Тэгээд үнэхээр бид нар энэ өдрөө хүүхдтэйгээ өнгөрөх боломж байгаа болов. Тэгтээ бүр бүтэн өдөр биш юм агаад хагас өдрийн ч гэсэн чөлөө олгоод бид хүн хүүхдтэйгээ хамт байхыг бас хүсэж байна гэж залуучууд нас бидэнд үгээд хийж байгаа. За дараагийн одоо бас л одоо маш сонирхолтой юу юм те энэ эмэгтэйчүүдийг жирэмсэн байх үед одоо ойлгохтой хүн маш зөвхөн. За сэтгэл зүйн хувьд одоо маш юм уйхан эмзэг болчтой. Үүнээс гадна одоо хүүхд тээж байх үед эмэгтэйчүүдийн нэмдэгч гэдэг юм уу тийм асуудлууд байдаг. Үүнийг одоо ирчүүд одоо тэр хүүхдийн эцэг аавууд ер нь хэр сайн ойлгох юм бэ гэдэгт дээр бас танах туршилт хийсэн байна тийм ээ. Тий. Тэгэхээр яг одоо магадгүй эмэгтэйчүүдийн хүүхдээ өсгөх нь байх нь одоо юу гэдэг зарим тохиолдолд эмэгтэйчүүд юу гэж бас бид хүн чуулга уулзалтаар ч юм уу тэдний тулгамж байгаа асуудлыг ярилцж байгаа үед бидний ирчүүд одоо хүүхдээ өсгөх нь угаасаа хийх ёстой ажил гэж хэлдэг. Хүүхдээ өсгөж хүмүүс тээх нь хүртэл одоо байх ёстой юм шиг гэж ярьдаг. Гэтэл бидний хувьд ямар хэцүү байдгийг бол тэд хүн ойлгодгүй маа гэж бас хэлсэн. Тэгээ энэний дагуу бид хүн аав гэсэн сургалтыг үндэсний хэмжээнд 21 амь 9 дуртад эхлүүлж байгаа. За ингэснээр манай аавууд маань яах вэ гэхээр нөгөө одоо яг 10-аас 15 жилийн одоо энэ хүндрүүлэгч үхий одоо энэ зүйлийг одоо зүгээд тэгээд манай аавууд маань 30-аас бүтэн 1 цагийн турш энэ сургалтанд бол хамрагдаж байгаа. Ингэснээр аавууд маань нөгөө эмэгтэй хүн чинь нэрээ жирэмсний үед бол 10-аас 15 хил нэмэгдчихэд тэгээд одоо энэ одоо хүнд одоо тий жинтэй болчоод эргээд энэ одоо ажил хөдөлмөр хийгээд дээрээс нь гэрийн ажлыг хийгээд ийш тийшээ яваад маш одоо нуруу нүвдөө тэгээд маш олон хүндрэлүүд учирдгийг өөрсдийнхөө бие дээрээс мэдрээдэх үе залуучууд маань эмэгтэй хүнийг хайрлах хүндлэх тэр дундаа ээж хүнийг ч гэсэн хайрлах гэд маш олон өөрчлөлтүүд гарч байгаад бидхэн баяртай байгаа. Энийг бид нар бас манай 21 аймаг 9 дүүргийн залуучуудын хөгжлийн төв маань байгууллагуудын захиалгаар үн төлбөргүйгээр тухайн аж ахуй нэгж дээр нь очиод бол энэ сургалтуудыг бас хийж явж байгааг бас албаасаа бас дуулгая. Цаашдаа ч гэсэн бас нэлээд өргөн хүрээнд бид нар хийхээр төлөвлөж байна. За эндээс бас залуучууд маань юу мэдэрч ингээр нэрээ би миний яг одоо хийж байгаа, яг одоо таны хийж байгаа ажлаас илүү эмэгтэй хүний тэр хүүхдээ өсгөж хүмүүжүүлэх, тээж төрүүлэх нь хэд мянга дахин илүү ямар хүн цэнтэй вэ гэдгийг одоо үгээр хэлэхэд бол ойлгохгүй. Магадгүй яг энийг хийсэн хүмүүс ингээд нуруу нүвдөөд эсвэл яг нэрээ ийм хүн чинь болд юм уу? Би одоо ийм байдлаар өдөржингөө явна гэдэг бол үнэхээр төсөөлөхгүй юм байна гэдгийг одоо аавууд маань яг энэ сургалтын явцдаас хэлж ирснийг ташрамд бас дурдмаар байна. Тэгээ энэ сургалт маань цаашдаа бид нар бас аавуудад бол одоо үргэлжлүүлж бас хийсээр байх болно гэдэг бас хэлмээр байна. Гадны оронд бас яг ийм их туршилтууд явах юм байлээ тийм ээ. Жишээлбэл одоо эмэгтэй хүний яг тэр төрж байгаа өвдөлтийг ирчүүдэд мэдрүүлдэг ч гэдэг юм уу тийм ээ. Тэгэхээр энэ ажил ер нь цаашаа өргөжлөөд явах уу? Энэ сарын хугацаанд одоо болоод өнгөрөх ажлууд уу? Энэ 10 ажлаас бол нийтдээ цаашдаа бол 7 ажил тогтмол хэрэгжлэнэ. Саяны миний бидний ярьсан одоо ихний ажил, за мөн одоо энэ аауд гэдэг сургалт маань бол тогтмол хэрэгдэнэ. Тэгэхээр цаашдаа бас манай залуучуудын хөгжлийн төвгээд 21 амь 9 дүүрэгт бол байдаг 32 төвөөрөө дамжуулаад одоо энэ сургалт маань цаашдаа бол хэрэгжинэ. Тийм учраас бас энэ одоо сургалтыг авах үзсэн байгууллага одоо чухал нэг зүйл манай залуучуудын хөгжлийн төв болон гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн төвд хандахыг бас энд уриалъя. За нийлээд одоо 10 ажил байгаа. Хоёулаа эхний 2 ажлыг ярьж байна. Өөр ер нь илүү одоо сонирхолтой эсвэл нөгөө нийгэмд эерэг хандлагыг авчрах юм ажлууд юу вэ? Тий. Тэгэхээр цаг маш бага болохоор товчхон хэлээ. Жишээ нь бид хүн бас үлгэрч одоо ээж аав гэдэг одоо энийг зохион байгуулж байна. Яг одоо ер нь Монголын өв уламжлалыг залуучууд маань өвлөгч, түгээгч те байх ёстой. Гэтэл өнөөдөр бас орой хүүхдүүдэд унтахт нь одоо Facebook үзүүлдэг, эсвэл гар утас үзүүлдэг, тоглоом тоглуулдаг ч юм уу те. Ингээ битээ ийм одоо зүйлээс татгалзаач ээ. Энийн хооронд үлгэр ирдэг байгаа ч ээ. Өнөөдөр Монгол улсын одоо үндэсний одоо өв уламжлал гэж байдаг бол өвөг дээдсэн бидэнд үлдээсэн үнэтэй өв бол яалч үлгэрт байдаг. Ер нь бол манай өвөг дээдсэн маань бид хүнд юу гэж хэлсэн гэхээр үлгэрээр дамжуулж хүүхдээ зөв хүн болгох, амьдрал тохиолдсон олон бэрхшээл зовлон даван тулах тэр арга ухааныг хүүхдүүд чинь өөрсдөө мэдэж авнаа. Тийм болохоор үлгэр ярьдаггүй гэр бүл бол тэр бол гэр бүл бол нөгөө хүүхдийнхаа төлөө одоо ямар нэгэн санаа зовхгүй байна гэсэн үг. Тэгэхээр та өнөөдрөөс эхлээд үлгэр ярьдаггүй бол одоо өнөөдөр орой очиж тэгээд хүүхдтэй байнга үлгэр ярьдаг байгаа ч гэдгийг бас хүүхдийн байгууллага, залуучуудын байгууллагаас бид хүн уриалж байна. Ингэснээрээ таны хүүхдүүдийн сэтгэх чадвар, сэтгэлгээ, юмд хандах хандлага энэ бүгд бол үлгэрээр дамжиж бол өөрчлөгддөг гэдгийг бас энд хэлж байгаа. Тэгээ ийм учраас бид нар үлгэрч уриалгыг 21 амь 9 дөрөвт манай залуучуудын хөгжлийн төв болон гэр бүл хүүхд залуучдын газар хэлцүүд манаас уриалж байгаа. Энийг бас манай одоо хүн бүхэн дэмжинэ хаа гэж бодох юм бас найдаж.
хандлагын асуудал яригдж байна тийм. Би одоо танаас сумаар л да нийгмийг өөрчлөх боловсрол гэдэг нэртэй юм аян байна тийм. Тэгэхээр энэ нэрнээс харахад одоо нийгмийг боловсрол өөрчлөнө гэсэн юм агуулга харагдаж байна. Нөгөө талаас бас боловсрлоос илүү одоо гэр бүлийн зөв хүмүүжил төлөвшил хандлага байх хэрэгтэй гэдэг нэг ийм үнцэг бас байдаг тийм. Нэг оноо. Тэгэхээр хүн сайн хүн яаж болох вэ гэж. Сайн хүүхдийг яаж бий болох вэ гэдэг. Тэгэхээр залуучууд өөрсдөө үлгэрлж байж хүүхдээ сайн болгоно. Сайн хүн болохыг хүсэж байгаа бол сайн хандлагуудыг өөртөө төлөвшүүлэх ёстой гэдгийг бид хүн одоо эзэж мартаж болохгүй юм байна л да. Тэгээ яг эндээс бид хүн залуучуудын хөгжлийн сарын хүрээнд залуучуудынхаа эрүүл мэнд, боловсрол, өв боломжлын чиглэлээр асуудлыг хөндөж бол явж байна. За энэ дээр бид нар жишээ нь гүйтүй гэдэг одоо том үндэсний хөтөлбөр бас өргөн явж байна. Залуучууд маань сард нэг удаа ятгахтаа залуу хүн бол сард нэг удаа сайн дүр ажил хийдэг байгаа чи. Тэгингээ одоо магадгүй та гадуур гүйж явж байхдаа хогийг бол аваад хогийн самд нь хийчдэг. Ямар нэгэн байдлаар таныг гүйж явж байхад ямар нэг эсэлттэй тэр зүйл бол тэрийг нь одоо тусалдаг, дэмждэг, эсвэл бусад газрууд нь мэдээлдэг. Ингээд гүйтүй гэдэг энэ арга хэмжээ маань үндэсний хэмжээнд бас хэрэгжиж явж байна. За мөн бас нэг зүйлийг бас уриалахад ялангуяа офисын үйлчлэгээ эрхэлдэг аж ахуйн нэгж байгууллагын албан агчид за мөн залуучууд юу гэж уриалсан гэхээр энэ ажил эхлэхээс өмнө байнгын тасгал хөдөлгөөн хийдэг байя гэж. Тэгэхээр энийг бол зөвхөн гимнастик гэж хүмүүсээс харж болохгүй. Энийг тогтмол хийснээрээ нөгөө нэг манай нэг үг гэдэг нь штэ. Хүн бол хөвшөрдгөө, хөштөө гэдэг. Хөшөж үгтэй гэж ярьдаг штэ. Тэр шиг өнөөдөр дасгал хөдөлгөөн хийхгүйгээс болоод нөгөө янз янзын өвчлөл бий болоод байна. Ийм учраас бид хүн бас 10 ажлынхаа нэгт энийг оруулсан. Байгууллага аж ахуйн нэгжүүд ажил эхлэхээс өмнө ерөөсөө 2-3 минут л болно шүү дээ. Дасгал хөдөлгөөн хийдэг байгаа чи. Залуучууд одоо маш өглөө эрт босоод өглөө ажил амжуулдаг ч гэдэг юм уу, өглөө гараад гүйдэг ч гэдэг юм уу, маш эртэж болсон тий. Гэтэл харамсалтай нь одоо өглөөний 6:30-д онгойдог кофе шоп байдаг. Ажилдаа явахаас өмнө үсэн янзлуулчмаар байдаг, үсчээ ажилтгүй тий. Энэ асуудлыг та бүхэн бас нэг цаашаа наашаа хэлээ зохицуулах юм байж болох. Бас таны залуу хүний бас таны санал гэж бас ойлгож байна. Тэгэхээр яг залуучуудын ийм саналыг бид нар маш олон саналуудыг гаргаж байгаа. Мэдээж бүр ялангуяа залуучууд ажиллаа тараад орой очихоор ингээд гарах газар нь юу илээ гэл тий. Жишээ сая бид нар залуучууд маань Монгол улс одоо түүхэндээ бас залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуультай болсон. 2018 он 1 сарын 1-ээс хэрэгжиж байгаа. Бид хүн одоо хэрэгжлийг хангаад ингээд ажиллаж байна. Тэгэхээр яг таны одоо саналын дагуу бид хүн бас холбогдох газрууд нь уламжлах. Яг залуучуудынхаа саналын дагуу өдөр яг энд суугаад ярилцж байгаа маа. Би нэг хүүхдийнхаа төрсөн өдөр хүүхдтэйгээ хамт байчмаар штэ. Энэ боломж олцоо байна уу? Дэмжээч. Эний хүрээнд бид нар явж байгаа. Өнөөдөр яагаад дандаа энэ Facebook орчин дандаа сөрөг комментууд байна. Монгол хүнээ муусаар хагаад сайн муу хүмүүсийн ялгаан байх болчлоо. Зарим бүр энэ муулах нь одоо баг хобби болчлоо шүү. Гэтэл өнөөдөр ятгахтаа та өнөөдөр нэг өдөр Facebook-д оронд орохдоо одоо Facebook орчинд үйлчлэгээ үзүүлэхдээ ороод нэг Facebook-д орохдоо нэг хүн нэг урмын хөвгчлөлт. Монгол хүнээ дэмжихгүй бол гадны хүн биднийг одоо сайлаач юм уу? Биднийг үнэхээр дэмжих үү? Та яг одоо л өөрийгөө монгол хүн гэж өөрөө хүнлэн бол биегээ дэмжих ёстой гэдгийг бас бид хүн уриалж байгаа. Тийм учраас бид нар нэг эерэг мэдээллийг бас тавьдаг байгаа ч гэж залуучуудаа бас 10 ажлын өрөөнд уриалж байгаа маа. Өнөөдөр маш олон гоо эерэг мэдээллүүдийг бид хэвлэл мэдээлэлээр гаргах гэр бараг тоохон байчих. Өнөөдөр гадны Японы нэг эмээ Монголд ирээд хог цуглуулад цуглуулсан хогоо олсон мөнгөөрөө хүн тусалж шин. Тэгэхэд бид хүн өнөөдөр ийм одоо гадны хүмүүс бидний зарим тусалж штэ тий. Тэгтэл тийм жишийг харуулж та нар ингээч гэж. Тэгэхэд яг энэ шиг манай Монголын олон залуучууд өнөөдөр дэлхийн төдийгөө Монголд маш олон гоё эерэг амжилтуудыг үзүүлж байгааг бас харуулмаар байна. Тэгэхээр энэ байдлаас бид хүн бас цаашдаа залуучуудаа эерэг зүйлд уриалъя. Залуучуудынхаа очисон газар болгоныг ээлтэй болгоё. Монгол залуу хүн өнөөдөр ятгахтаа сайн дүр ажил хийдэг байх хэрэгтэй байна. Монголд анх удаа сайн дүр ажилтныг бүртгэх баталгаажуулах журамтай боллоо. Энэ бол Монголд анх удаа хийж байгаа сайн дүр ажилтны чиглэлээр маш том дэвшилт бас гарсан гэдэг бас хэлхэн зүйтэй. За баярлалаа. Маш гоё юм эерэг зүйлсийг одоо үзэгчдэд мэдээлэл хүргэсэн. Маш гоё эерэг зүйлд уриалсан юм гоё богинохч гэсэн гоё яриа байлаа. Тэгээд та бас үзэгчдэд дахиад нэмээд өгөх мэдээлэл байвал өгч байна. Маш их баярлалаа. Тэгээд би бас юуны түрүүн бас цариг эмийнхаа хамт олонд маш их баярлалаа. Залуучуудын одоо байгууллагыг оролцуулаад бид хүнийг оролцох боломжийг олгосонд. Тэгээд нэгэнд одоо ингээд одоо залуучууд та бүхэнтэй уулзж байгаа энэ агчнаа би чин сэтгэлээс нь 2-3 зүйлийг л одоо бас энэ гэр бүл хөгжлийн газрынхаа өмнөөс хэлмээр байна. Нэгдүгээр залуу хүн та өөрийгөө үнэхээр одоо өдөр бүр өөрийгөө одоо үр дүнтэй, амжилттай, зоригтой, мөрөөдөлтэй байя гэж хүсэж байгаа бол өдөр бүр бие биедээ дэмждэг байгаа ч захин орчинг эрүүлжүүлж таалж чадна.
Монгол улсыг хөгжүүлж таалж чадна гэж хүсмээр байна. Хоёрдугаарт нь гэр бүлийн аз жаргалтай байлгаж ээж улс орон хөгжинэ. Улс орон хөгжил гэдэг бол улсын хурлын гишүүд хөгжихийн тухай биш. Ус гэрчин таны гэрчин хөгжих асуудал шүү гэдгийг би хэлмээр байна. Гэртээ эрдхэн шиг хараад хүүхдтэй орой болгон үлгэр ярьдаг байгаа чи. Өглөөрт босоод та заавал дасгал хөдөлгөөн хийдэг байгаараа. Монголын дундаж нас л 60 биш. Японочууд 80 насыг залуучууд гэж үзэж байна. Залуу монголчууд яагаад 80 настай хүмүүс өөрийгөө залуу гэж үзэхгүй байна. 80 настай хүмүүс Японд бааранд үжиглэж байна. Монголын 80 настай хүмүүс өнөөдөр өөр зүйл хийж байна. Тэгэхээр энэ зүйл юу харуулж байна гэхээр улс орны тэр соёлын хандлага өөрөө өөртөө одоо эрүүл саруул амьдрах орчныг залуучууд өөрсдөө бий болгож байгаа. Тийм учраас би залуучуудаас уриалмаар байна. Монголын ирээдүй таны гарчшуул гэж бодож үзэхээс уриалъя. За баярлалаа. За зөвхөн бид одоо гэр бүл хөлцөд туршлагын хөгжлийн газрын залуучдын хөгжлийн дарга сэлэнгтэй ярилцсан хүргэлээ. Маш олон эерэг зүйлд уриалсан. За бие биений дэмждэг бай, бие биендээ урам хайрладаг байя гэдэг энэ уриалгыг хүргэсэн. За сарын аяныхаагүй маш олон эерэг ажлуудыг зохион байгуулж байгаа талаарх мэдээллийг хүргэлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар жил бүрийн хавар намрын улиралд мод тарих үндэсний өдрийг өрнүүлж байгаа. Энэ хүрээнд Архангай аймгийн төрийн болон төрийн бус байгууллагууд хамтран иргэн бүр нэг мод урайн дор энэхүү өдрийг зохион байгууллаа. Мод тарих үндэсний өдрийн хүрээнд Архангай аймгийн 50 гаруй төрийн болон төрийн бус байгууллагуудын албан хаагчид хамтран иргэн бүр нэг мод урайн дор энэхүү өдрийг зохион байгууллаа. Энэ байгууллага болгон бол нэг ширхэг мод ажилчтайгаа тоогоор бол одоо модоос хонгож бол худалдан авч тарьж байгаа маа. Өнөөдрийн байдлаар бол ажил эрт зүйл нэлээ идэвхтэй байна. Тий байгууллагууд хувь хүмүүс ч их оролцож байна. Байгаль орчин аяж ажлын газраас бол одоо 2 төрлийн мод өөрийн одоо мод үржүүлгийн газраасаа бол авчирч ирж энчнээ бол бас худалдан борлуулж байгаа. 2000 гаруй ширхэг суулгах завцарснаас бол 40-од байгууллага тий алуун хувийн хвшил нээсэн 40 гаруй байгууллага бол ерөнхийдөө авж байна. Одоо бол цаашдаа бол ерөнхийдөө нэлээд идэвхтэй авахар байна. Байгаль орчин аяж ажлын газрын дэрэгдэх мод үржүүлгийн газарт бол одоо үрээр одоо хүлэмжинд суулгаж одоо гаргаж авсан юм тарьцнууд байгаа. Одоо өөрийн хөрсөн дургасан одоо тарьц суулгац бол ер нь орон нутгтаа бол дасан зохицох чадвар маш өндөр ургалтын бол бас хувь хэмжээ нь бол бас сайтай юм үзүүлэлттэй. Өнөөдрийн энэ арга хэмжээг бол манай мэрэгчлийн технологи модогчдын институтийн Арангай салбар санаачлан зохион байгуулад нийт бүртгэл санхүүгийн байгууллагууд ажилтнуудаа одоо уриалга гаргасан. Цөмөрөө нэг санхүүч одоо нэг мод гэсэн юм уриалга гаргаад тэгээ энэ санхүүчдийнхаа сайн үйлсийн ажиллаар сайн дурын ажиллаар ингэж бүтэж байгаа энэ төглөө бол бид нар санхүүчдийн төглөө гэж ингэж нэрлэсэн юм аа. Цаашдаа бол бид нар энийг ямар зорилгоор одоо ингэж зохион байгуулсан гэхээр бусд одоо байгууллага хамт олон бусад салбарууд ер нь одоо иргэд бусд хүмүүсийг бол бас энэ мод тарихаа энд бол нэгдэж ороосоо. Ер нь цаашдаа ингэж бид бүхэн маань санаачлагаараа ингэж мод тариад энэ Жичирлэг хотынхон ойжуулалт ногоон одоо байгууламжууд одоо хувь нэмрээ оруулах. За энэ байгаль их дэлхийхээ одоо дэлхийдээ одоо мод тарих юм сайн үйлсийн ажил хийх. За тэгээд одоо мод тарихын ач тус бол их олон байдгийг хийнгүй мэднэ. Тийм учраас би нийт одоо бусд иргэд албан байгууллага хамт олон бус салбаруудыг бас мод тарьцгаая гэж ингэж уриалж байгаа энэ санаачлагыг гаргаж одоо манай санхүүчдийн ажлыг өнөөдөр зохион байгуулж байгаа юм. Санхүүчд маань одоо бид нар нэгдсэн журмаар ингээ мод тарья. Энэ ажлыг эхэлж санаачилж ингэж эхлүүлъя гэдэг санал тавиад тэгээд одоо манайх мэргэжлийн байгууллагууд бол одоо мэргэжлийн зөвлөгөө тусалцаа зүйлээд тэгээд энэ 150-аад шинэсэн модыг суулгаж байна. Одоо энэ талбайд бас нэг 50 м цаашаа хахад нэг 50 м газар бас мод таригдаг байдаг. Энэ талбайд бол төгсөгчдийн талбай гэдэг тийм талбайг бий болгож байгаа. Энд бол одоо бас нэг сургуулиа төгсөж байгаа, төгсөлтөөр уулзж байгаа хүмүүс ирээд мод тарья гэдэг тийм сайхан санаа гаргадаг. Тэгээ одоо энэ дээр ирээд модоо тариад энэ болгоолынхаа хамгаалтын талбайг ингээ сайхан төгөл болгоход бол одоо хүмүүс хувь нэмрээ оруулж байгаа одоо мэргэжлийн байгууллагууд бол баяртай байна.
Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар 2010 оноос эхлэн жил бүрийн 5-10 дугаар сарын 2 дахь 7 хоногийн бям гарагийг бүх нийтээр мод тарих үндэсний өдөр болгон зарласан. Түүнээс хойш уг өдрийг 9 дахь удаагаа орон даяар тэмдэглэж байна. Энэ удаагийн мод тарих ажилд Цэцэрлэг хотын иргэд болон аж ахуй нэгжүүд идэвхтэй оролцож байгаа нь ирээдүйн хойш үрг хүүхдтэй эрүүл амьдралыг бий болгоход өөрсдийн хувь нэмрээ оруулж буй хөрөнгө оруулалт хэмээн холбогдох албаны хүмүүс сайшааж байна. Ганцхан ширхэг мод жилд 120 гаруй килограмм нүс төрөгчийг шингэн авч 400 г хүчил төрж үйлдвэрлэдэг байна. Энэ бол 4 хүнтэй нэг ам бүлийг бүтэн жил амьсгалахад хангалттай цэвэр агаар юм а. Эрхэм үзэгч та бүхэндээ халуун цэг мэдээллийн хөтөлбөрөөр танилцууллаа. Хамтдаа байсанд баярлалаа. Таны маргаашийн ажил үйлс тань өдрөг бүтэмжтэй ах болтугай. Сайхан амраарай.